Би хуруугаа юм болгоцсон. За, өглөөнийхөө цайг уухаа байж гин. Би дараа нохоо харуулъя. Би одоо. Тэгээ манай өрөөний хамтрагч. Шибал. Гэрийнхэн дас авч ирсэн. Тэгээ манай хэд бас жоох юмсан байна. Энэ лимонтэй юм шиг. Hi guys. За, би одоо онгоцны буудал дээр байна. Тэгээ Турк руу 7 хоногийн аялалд явж байна. Би Турк зээ хамгийн сүүлд 3 жилийн өмнө, 2 жилийн өмнө явсан гэр бүлтэйгээ хамт. Дараа нь дахиж очимоор байсан байхгүй юу? Гэсэн чинь энэ удаа явах гэж байна. Тэгээд өчигдөр би хуруугаа юм болгоцсон. Яагаад вэ гэхээр би нөгөө аялалдаа бэлдээд хумсаа янзлуулаад тэгээ ийм урт хумстай тэнэг юм шиг волейбол тоглож байгаад хумсаа ингээд хуглаа хийцэн. Тэгээ одоо би хумсгүй болсон. Ямар ч би энэ удаагийн аяллаа та бүхэнтэй бүгдээрээ хамт хуваалцах болохоор миний влогтой хамт байгаарай. Дуустал нь үзээрэй. Guys. Ирчлээ. Стамбулын буудал. Тэгээ одоо автобусанд суучаад тэгээд Стамбулаас Анталиа руу явах юм билээ. За, манайхаа Анталиа, үгүй, Стамбул дээр хүрсэн. Одоо онгоцоор 1 цаг 30 минут яваад Анталиа дээр очино. Онгоцны буудал дээр бид хоёр сая нэг юм ууж байгаа, тэгээд амарч байгаа, усаа шингэлж байгаа, тэгээд одоо сууж байна. Авч ирсэн нөө. Одоо очиод мөрөө бодъё да. Hi guys. За. Эхний өдөр болчлоо. Тэгээ өчигдөр онгоцны буудлаас хүрч ирээд шууд унтцсан юм ядраад. Өнөөдөр болохоор Анталиагийнхаа аялалд гарна. Маа 0 өрөө. Тэгээ би сая эхнүүрээ будсан. Гэт бүх юмнуудыг гаргаад тавьчихсан. За, тэгвэл бүгд хамт аялалдаа гарцгаая. Миний өрөөний байдал иймэрхүү байна. Ингээд жоохон аймар. Би та нарт гадаа харуулъя. Гадаа аймар гоё харагдаж байгаас манайхаа. Эндээ ингээд юм террас үзье. Тэгээ гадагшаа. Энэ доод талын цэцэг. Тэнд очиж зураг авах гэж бодож байгаа. Тэр гоё харагдчихлаа. Тэгээд энэ манай хажуу талын. За, өглөөнийхөө цайг уухаа байж гин. Тэгээ энд жимснүүд байна. Талх байна, вафел байна. Тэгээд яг өглөөний цайнд зориулсан талх, чи, сосэж энэ тэр штэ тэд нар бас байна. Тэгээ ямар ч тач би одоо хоол авахгүй явж байна. Оо, cereal идэх юм уу? Гоё харагдчих. Та нар харуулах уу? Бид нар аймар гоё харагдаж байна. Ингээд тийшээ бас ингээ хоол идэх. Миний авсан юм байна. Ундаатай хамт авсан. Өөрсдийн нутгийн одоо үндэс чулууг эдгээр нь хэд За, ямар тач хамгийн эхнийхээ газар руугаа хүрч ирлээ. Энэ нь болохоор юм алмаз тэгээд үнэт эдэл зардаг газар юм байна. Тэгээ юм хараа явж байна. Би ч эндээс юм авахгүй л дээ. Зүгээр л хараа явахаас. Okay. 5 years later, will I get enough money? You see, now you know what you like. Yes. Your style. Yes, it's my style. Like especially golden colors. I love it. Энэ их энэ аймар гоё. Нүдээ хүрхрээ гэж байдаг. За, тэр маань одоо урссаар яваад хотын дундуураар нь яваад газар дундын тэнгис дээр цутгадаг. За, тэрийг нь болохоор доод дүдийн аман яриа байна, домог яриа. За, юу вэ гэхээр одоо та хэд маань эхний 2-5 минут утсаа кармандаа байлгаад зүгээр тэр хүрхрээ ингээ хараарай. Хүмүүс ер нь бол тийшээгээ одоо стрессээ тайлахын тулд те ер нь бол нэг юм тайвшрлыг мэдэхийн тулд мэдрэхийн тулд тийшээ бол очдог. Abi bunu. Tamam abi. Энэ шууд шахаад өгдөг юм байна. Анар, анар, анар. За, ямар гоё юм бэ. За, хүрээд ирлээ. Энэ хүрхрээ нь байна. Аймар гоё харагдчих. Энд ингээ хүмүүс олноороо зургнуудаа авахуулаад тийшээ ингээ дэлгүүр байгаа юм билээ. Жижиг жижиг зардаг. Оо, татаж ш. Одоо тат. Can I? Oh, I'll hold you. Thank you. Да-да-да. Вау, би нэг сайтан зогсмоор байх юм. Гадаа аймар халуун байгаа болохоор зураг авахулчаад дараагийн газар руугаа явна. Ашгүй ингээд нэг газар очиод нэг 30 минут, нэг газар очиод 30 минут байгаа болохоор надад аймар таалагдж байна. Өмнөх аялал дээр бүр аймар удсан. Хүмүүс нь ингээд зураг авахуулаад дуустал ингээд хүлээгээд идчихдэг зөө. Одоо болохоор бүр яг цаг тогтоод өгсөн. 12:30 гэхэд манайхан автобусан дээр ирсэн байх шүү гэнгүүт аймар амар. Би чи аймар хурдан юмнаас залхдаг. Тэгээ хажуугаас нь аймар нартай болохоор газ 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 гэдэг байгаа байхгүй юу. Тэгсэн чинь аялал газ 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 л яваад байна. Би дараа нохой харуулъя. Нэг удаа. За чи өөр яаж? Болж очиж. Моккатай будаа шиг. I don't like it. Муухай байна. Автобус руу ороод ирлээ. Одоо хаашаа явах нь бүү мэд. Газар руу явна гэсэн. Яа, манайхаа энэ арай халуун байна ёо. Үхлээ би. Энд заавал зураг даруулах хэрэгтэй хэрэг зураг даруулчихлаа. Энэ гоё нөө. Нартай гэс тооцвол гоё юм манайхаа. Тэгээ малгай хулгайсан чинь малгайтай болсон чинь гоё юм. Та нарт ойртож тэгэхээр харуулъя. За, дараагийн өдөр нь би бүр ямар ч бичлэг аваагүй байсан. Тэгээ ямар тач та бүхэнд ингэ жижигэн жижиг авсан бичлэгүүдээ хүргэе. Бид нар ийм бөөтэнд очиж суусан байгаа. Тэгээд өдрийнхөө цайг энэ дээрээ бас уусан. Тэгээд энд бол үнэхээр сонирхолтой байсан. Бид нар бараг 5 цаг энэ дээр байсан. Тэгээд гоё хөөсний парти болоо, дуу муу дуулаа, бүжиглээд бөөнөрөө бол үнэхээр гоё байсан. 3 доллар, анар. 2 доллар кола. Ийм шүл өгсөн. Энэ түнээхтэй шүл юм шиг байна. Бараг дууссан талдаа ороод ингэ. Яа. Энийг заавал идэж үзээрэй гэсэн. Ингээ йогурт, тэгээ зөгийн бал дээр нь нэг цэцэгний үүр гэсэн. Яг сайн хутгаад зөгийн бал. Дубай аялал хэр байна? Чихэрлэг йогурттай чиа үр идэж байгаа юм шиг. Монгол Миний гоё юм Ойр амттай юм шиг. За, ингээд 3 дахь өдөр үү? 4 дахь өдөр үү? 3 дахь юм уу 4 дахь өдөр нь болсон байна. Тэгээд өмнө хэдэн өдөр бид нар аймар ядраад ер нь бол бичлэг Oh my god, тэр ямар гоё бичлэг ер нь бол хийж чадаагүй байна. Тэгээд өнөөдөр би тэгээд тэр Хөвөн уул гэдэг рүү очино. Тэнгүү Терраполис руу очих байгаа. Тэгээд та хэдэд бас тэрийг харуулъя гэж бодлоо. Өнөөдөр аялалд гарч байгаа учраас аялалд гарсан юмаа үзүүлье. Ямар ч бид нар одоо Памуккалед хүрээд ирсэн байна. Анталиягаас өчигдөр хүрч ирсэн. Тэгээд ер нь шууд хотелдээ хүрч ирээл унтсан. Аймар ядраад. Тэгээ манай өрөөний хамтрагч. Тэр нэг өрөөнд орсон. Би нөгөө нэг өмнө хэдэн өдрүүдэд ганцаараа өрөөндөө явсан байхгүй юу? Тэр чинь аймар хэцүү юм билээ. Ганцаарх нь аймар уйтгартай. Тэгээ би оюутан хамт орсон байгаа. Тэгээ та очиад харуулъя. Ямар хөөрхөн юм бэ надаа. За, Хиераполис дээр хүрээд ирлээ. За, яг дээш нь гараад ирсэн. Гадаа аймар халуун байна. 44 градус гэсэн өнөөдөр. Тэгсэн чинь ёо. Зүгээр хөлс мөлс урсаад наран зогсох ямар ч арга байхгүй. Тэгээ би сая нэг рийлийн хэдэн дүрс аваад тэгээд зураг мургаа даруулж байгаад тэгээ одоо амраа зогсож байна. За, нөгөө нэг хөвөн уулан дээр нь хүрч ирлээ. Яг л өмнөх шиг л байна манайх. Тэгээ гадаа яаж 44 градус гэдэг нь бүр үнэхээр аймар мэдэгдэж байна. Тэгээ бүр халууцч яг үхлээ. За, ингээ ирсэн. Тэгээ зураг даруулсан. Тэгээ зургууд нь ямар гарсан ч бүү мэдзээ юу. Гадаа аймар нартай болохоор тэгээ зургнууд нь юу ч харагдахгүй. Яа. Хүмүүс аймар enjoy хийгээд байгаа юм шиг харагдаад бид нар болохоор нэг л зовоод байгаа юм шиг харагдаад байх юм. Энэ яг юуных вэ? Хоо, энэ юу вэ? Хүмүүс энд ингээ зураг мураг авахлаа. Ингэж гоё харагддаг. Явах чинь. Яа. Өнөөдөр бид Стамбул руу явах гэж байгаа. Тэгээ одоо 5 4 өнгөрч 5 гээд автобусанд явна. Би тэд өчигдөр 2 гэж унтаад одоо сэрж чинь тэгээ бүр нүд мүд улайчихсан аймар ядарсан. Тэгээ Стамбулд ч уулзцгаая. Оцонд ороод ирсэн. Одоо энэ онгоцонд нэг цаг л суугаад ороод ирсэн. Тэгээ Стамбул дээр буугаад бид нар бөөвтөн дээр очиж суугаад сүм мүм ороод Стамбулын аялалдаа гарна гэсэн. Босфорын хоолой дээр одоо живж үхсэн. За яагаад гэхээр одоо ер нь ингээд аягүй гоё ингээд салхитай байна. За энэ салхийг одоо лодос гэж нэрлэдэг. энэхүү салхи маань хүчтэй далайн шуурга маань одоо гарсан байгаа. За тэгэхээр энэ дотор нь одоо Одоо бөөвтөн суугаад гараад ирлээ. Одоо хоолны газар орж ирээд кебаб идэх гэж сууж байна. Энд нэг хүн хүрээд ирлээ. Тийм юм. Нэг юм үгүй энэ нэг хүн хүрээд үгүй нэг юм. Тэгээд ийм шүлэгтэр ирсэн байна. Гоё харагдаж шүү дээ. Аа дээр За энэ шүл бол одоо муухай юм. Тэгээд хоёр дахь хоол болж ирсэн. Энэ пицца шиг юм. Тэгээ энэ шорлог шиг юм. Энэ тахианы юм. Тэгээд за хоолоо идэж гарч ирчээ. Одоо сүм дээр хүрч ирчээд байж гин. Сүм. Тэгээд бүгд сүмд орохоос өмнө ингээд толгоон дээр ийм ачуурнууд тавьд юм байна. Надад ачуур байхгүй гаднаас нь авна. За би бас ачуураа зүүх юмсан. Тэгээд энэ нөгөө нэг лайн нь аймар урт юм байна. Тэрийг ингээ хүлээж аваад ордог юм байна. They say you can come in. Энийг би одоо зүүх чинь. Надаа энийг өгсөн. Шууд ингээд ингэчихүү ингээд бодоос тийм. Солих уу? Шибал. Өмд өмсөхгүй яава. Би одоо яг Бүгд өнгө өнгийн ачууруудтай. Наралта. Анаа манийг харалтаа. Анагийн шар ачуур учрыг. Хамтаа. Аа. Аа, анаа. Бүгд гоо гоо өнгө өнгийн ачууруудтай юм биш үү? Аа, одоо эндээс гутлаа тайлаад орох юм байна. Барай явна. Барьчих юм уу? Одоо би яг мэдрэмж юм шиг. Э? ما عندي كلام وياك. хан. Окей. Энэ зураг оруулмаар байна гэнэ. Дарж өгөхөөс манайхаа. Үгүй ээ гэж. Бол тэр харагдаж байгаа чулуу бол ба заавал кинон дээр гардаг эртний зураг дээр ч гэсэн байдаг. Хотел руугаа явмаар байна. Халууцаж байна. За бид гурван хамтдаа молл орох гээд таксинд суусан явж гин. Тэгээд өнөөдөр Стамбулд ирсэн анхны өдөр гурвуулхан явж байна. Ее! Гурвуулхан манайхан аймар excited байна. Тэгээд ямар ч ч гадаа бол одоо харваас Анталиягаас маш өөр. Тэнхүүгийн биш. Яа аймар салхитай байна. Очоод уулзъя. Бид хэд ирчээд тэгээд шопинг хийсэн. Юмнуудаа авцсан. Тэгээ одоо явах чинь. Шопинг хийж байгаа явцаа бичиж чадсангүй. Аймар гяс гяс юмнуудаа сонгоо гяс гяс юм аваад яваад байсан чинь чадсангүй. Тэгээ одоо хоол идэх гээ явах чинь. Ямар хоол идэх юм блэ мэдэхгүй байна. Ямар ч өнөөдөр миний өмссөн хувцас ийм шүү байна. Тэгээд бүгдээрээ хоолоо идэж байхдаа уулзъя. Аймар ядраад тэгээ жоо бачаа ингэчээд уулзъя, тэгчээд уулзъя гэж. Энэ хоёр юм ярьж байна. Энэ аймар гоё молл юм. Аймар гоё. За өнөөдөр хамгийн сүүлийн өдөр бид нар Стамбулд байх. Тэгээ Туркээс явлаа. Тэгээ Туркээс явахаасаа өмнө шопинг хийх юм уу гэж бодоод Mall of Istanbul дээр хүрч ирээд байж байна. Одоо Starbucks би Java chip аймар ойрд уусаар байгаад жоохон залхаад тэгээ сая caramel frappuccino захиалчлаа. Тэгээ тэрийг ууна даа. Тэгээ хамтдаа шопинг хийцгээе манайхаа. За манайхаа энэнээс хойш vlog байхгүй. Би уг нь бол эхний хэдэн өдөр vlog хийгээ явж байсан байхгүй юу? Тэгсэн чинь гэнэт бодоод би чи ийш амрах гэж ирлөө, бичлэг хийх гэж ирлөө гээд. Ер нь бичлэг хийхэд болохоор би ингээд гадуурын явахдаа заавал камера асаагаад явах хэрэгтэй. Өөрөө ингээд нүдээрээ юмаа enjoy хийж чадахгүй байсан байхгүй юу? Эхний хэдэн өдөр. Тэгэнгүүт нь за ер нь болио угаас Туркэд өмнө очиж исэн vlog ч гэсэн хийж исэн юм чинь ер нь тэмтэй адилхан юм чинь хүмүүст нэг аймар сонирхолтой санагдахгүй л үү гэж бодоод сүүл рүүгээ найзуудтайгаа enjoy хийгээд найзуудтайгаа хамт бүх цагийг өнгөрөөсөн. Тэгээд тэрний жижигэн жижигэн зурагнууд бичлэгнүүд бол авсан ч гэсэн яг vlog-ийнхаа бичлэгийг бол авч чадаагүй. Ямар ч аймар гоё enjoy хийгээд цагаа хөгжилтэй өнгөрөөгөөд хүрч ирсэн. Тэгээ одоо би ингээд гэртээ ирсэн өрөөндөө ээж ямар ч Туркээс ирээд би 3 7 хоног лөө 2 7 хоног хонож гин. Тэгээд амттангууд авчирсан. Эннийхээ бичлэгийг тусдаа хийдэг юм уу гэж бодсон чинь миний энэ vlog хэтэрхий богинохон болсон болохоор би хамт нь шууд тавьчихъя гэж бодоод одоо ингэ хийгээд байж байна. Манайхаа би ингэсэн байхгүй юу? Энэ амттангийнхаа бичлэгийг таг мартаад хийнэ гэдгээ. Тэгээд онгоцонд суухаас нэг 2 цагийн өмнө гяс дэлгүүр лүү очиод ямар ч хамаагүй ингэ гэс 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 аваад гараад ирсэн. Тэгсэн чинь хэдхэн ширхэг юм аваад ирсэн байна. Тэгээ бас зарим нь яг Туркийнх биш юм уу, үгүй юм уу гэдгийг би бас сайн мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч тач бүгдээрээ эхэлцгээе. За хамгийн сонирхолтойгоос бүгдээрээ эхэлье. Би энийг бүр идмээр санагдаад. Энд юу юм бэ? Ингээд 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 барингуут хиам шиг хатуу. I'm scared. What the hell? Аймар тийм тостой байна. Үнэр нь аймар заваан. Би нэг чадахгүй нэггүй. Тос шүү дээ гаднах нь. Cevizli helva. За үздэг юм уу? Сонь шинэ нэг. Аа! Би яг яаж тайлбарлах бэ мэдэхгүй байна манайхаа. Нэг юм гутардаг заяо. Тэнгүүтээ миний амьдралдаа анх удаа авч үзэж байгаа тийм заваан амт нэг чихэрлэг юм шиг давслаг юм шиг хогийн сав. За шууд хойноос энийг иднэ. Энэ байна. Зөгийн бал. Би нэг яг Турк руу очиод л идэх юм даа. Өмнө Турк явж байхдаа бас нөгөө нэг хотел дотор идчихсэн яг ингэж худалдаж авч идээгүй. Тэгээд энэ удаа очисон чинь манай хотелд байгаагүй байхаа гэж би бодож байна. Гэтэ байсан ч магадгүй. Тэгээд гэрийнхэндээ авчирсан. Тэгээ манай хэд бас жоохон идсэн байна. За. Ингэж. Аймар чихэрлэг гэсэн аймар гоё амттай. За би сая ингээд нүднийхээ линзийг авчаад хүрээд ирлээ. Нэг линз туршиж үзээд би сая байж байгаад мартаад шууд бичлэгээ хийгээд тэг гэнэт ингээд камерныхаа дэлгэцэн дээр харсан чинь миний нүд нэг юм сонин харагдаад тэгээд гяс нүд линзээ дэлж өгөөд ирлээ. За үргэлжлүүлье. Энэ ундааг ууя. Тэг би энийг аймар олон удаа харж ирсэн. Турк л исэн юм шиг үлээ. Тийм ээ, турк биш. Би иймэрхүү ундаа уух аймар дуртай. За одоо юу турч үзэх вэ бүгдээрээ? Энд ийм хөөрхөн хоёр юм байсан. Нэг нь шоколадтай нөгөөх нь гүзээлзгэнэтэй. Энэ лимонтой юм шиг байна. Хөөрхөн бас тийм. So cute. Гүзээлзгэнэтэйгээс нь хамгийн хэн идэх. Энэ гадаа бүр ямар ядаргаатай засвар хийгээд ах юм манайхаа. Би одоо тэгвэл та нар жоохон чанга ярьж үгүй юу? Энд тийм биржийн юм байна. Энэ жам. Мм. Төсөөчөөс аймар гоё амттай. Энэ гоё нөө. Аа нэг юм жам байдаг шүү дээ. Нэг гүзээлзгэний жамтай нэг баахан бичээд байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан амттай. Одоо бүгдээрээ энэ лимонтой туршиж үзье. Энэ тийм шоколадтай зэрэгтэй мөртлөө. Мөн л юм л да. Яг лимоны жамтай бичээ шиг өмсөж байна. Энэ хоёр бичээ бол миний стайл. Vanilla, chocolate, strawberry гэх гурав төрөл. Энэ хөөрхөн онгой юм би. Дээдлийн хэсгийг нь яг л marshmallow шиг харагдаж байна. Мм. Энэ нөгөө шоколадтай байсан болохоор яг choco pie шиг амттай байна. За бүгдээрээ тэгвэл цагааныг амсч үзье. Цагаан нь юуны амттай юм бэ? Vanilla? Ваниль гэж бодож байна. Аа, сүүний үнэр үнэрсэж байна. Оо, coconut биш дээдлийнх нь. Гоё coconut. Жоохон сонин. Rainbow. Энэ гүзэл зэгнэл амтах. Туркэд үнэхээр сонирхолтой, үнэхээр гоё хэсэг байгаа. Туркэд нэг очисон ба дараа нь заавал очдог гэж турк хүмүүс ярьдаг юм билээ. Тэгээ би хоёр дахь удаа очсондоо үнэхээр баяртай байсан. Тэгээ өмнө нь болохоор гэр бүлтэйгээ явсан, энэ удаа найзтайгаа явсан болохоор жоохон өөр мэдрэмж төрсөн. Дээрх нь sparkle-ууд нь аймар муухай амттай. Одоо хамгийн таалагдсан тэр chocolate дээ. Яг гэвэл яг choco bar шиг хөөрхөн амтагдсан. За манайхаас аймар олон чихэрлэг мэдсэн чинь энэ жоохон халуун ногоотой юм идмээр санагдлаа. Энэ болохоор lime, тэгээд чилитэй юм. Ингэж яагаад Аа за. Битгий зэрэг. Мм. Энэ гоё нөө. Халуун ногоотой. Тэгээ баахан чихэртэй юм идэж яг юм халуун ногоотой юм идсэн чинь үнэхээр гоё. This is so good. Энд би араас араа өглөө. За энэ болохоор pistachio bar. Тэнд очиод би зөндөө олон pistachio би зарим идсэн шүү дээ. Тэнд заримнууд нь ингээд ихэнх бүх заримных нь төрлүүд нь pistachio гэж би идсэн. За гоё идэж. Pistachio. Амар олон их юм тэгээд. За энэ барыг тэгээ нэг бүтний идэл бараг өдрийнхөө хоолыг төгсөж чадвар. Самартай, үдэмтэй. Ер нь баахан самрын төрлүүд. Ийм торт шиг ч юм уу, печень шиг ч юм уу, cookie шиг нэг юм сонин юм байна. No! Энэ аймар гоё кекс юм байна. Гэхдээ би надад удаацсан чинь ийм муухай болчих. Хар та. Хайлаад. Аймар гоё. So fluffy юм байна. Аймар юм moist. Аймар шоколад амтагдаж байна. Тэр барын bakery-гийн шоколадын кекснээс нь гоё. Гүзээлзгэнэтэй сүү, банантай сүү. Банан мөн үү? Мөн байна. Энэ хуурай сүү болохоор хашлаагүй нөө. За би чи энийг авч үзлээ заяа. Бананыг авч үзлээ. Солонгос сүүнээс бол гоё биш ээ. Гэтэ Монгол зарим сүүнүүдээс бол хэд хэдэн дээр. Next. Энэ аймар хөөрхөн харагдсан юм аа. Манай өнгийг харалта. Наа чи модоо чихэр ингэж угалаад үг мөн үү? Мм. Одоо амт нь амтаж байна. Хөөсөн чихэр шиг амттай. Яг хөөсөн чихэр байна. Одоо ийм бичээ үлдсэн байна манайхаа. Тэгээ энэ баг бичээ авч ирсэн байна. За энийг авч үзье. Ийм л цэр бутарчжээ аа бутарчжээ. Coconut. Аймар өвөрмөц амттай биш юм байна энэ. Миний төсөөлж ирсэн шиг биш. Аймар зөөлхөн coconut амтагдсан тэг ч юм уу те. Шоколад нь жоохон өөр шоколад. За marshmallow-тай юм шиг байна. Дотроо юм уран шиг байдаг. Задлаад энэ нэг юм орос юм юмнуудад ч тэг тэрнтэй адилхан юм. Мм. Аймар чихэртэй. Аймар ялуу. Goldfish гээд Америкийн нөгөө нэг бичээд байдаг шүү дээ. Яг тэрнтэй төстэй харагдаж байна юм fish тэрнтэй доороо эрдэнэ шиг харагддаг. Энэ гоё байж магадгүй. Нартай та нар яагаад хөөрхөн юм бэ? Эрдэнэ шиш. Шууд эрдэнэ шиш амтагдаж байна. Энэ хамгийн таалагдлаа. Энэ дараа нь өмнө нөгөөх нь больчихлоо. Энэ хамгийн нэг best нь. Хоёр төрөл үлдсэн. Энэ болохоор манай rice cracker гэдэг шүү дээ, сальгважа. Яг тэрэн шиг тэнгүүтээ BBQ-ний соусны амттай. Дотор ийм гурван шиг юмтай. Мм. Энэ ч гоё юм байна. Би нь өөрийгөө яг иймэрхүү төрлийн юм дуртай гэдэг мэдгээ. Хэтэрхий чихэрлэг энэ минь болгүй. No, I can't. Би энийг хоёрт орууллаа. The last one, chocolate cheesecake. Тэ бичээ. Гүзээлзгэнэтэй cheesecake гэж бичсэн юм шиг шүү дээ. Энэ бас аймар гоё сонсогдож байна. Шууд чизкейк өмсөж байна. Тэндийнх нь шоколад ямар гоё амттай юм бэ ёо. Аймар гоё амттай лээ. За, ундаа ууж дуусгаад өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. За, өнөөдрийн бичлэгийг үзсэн та бүхэндээ үнэхээр баярлалаа. Дараа нь ямар нэгэн аялалд явахаар би заавал яг тэр хүн шиг vlog хийж авчирна гэж амлая. Яагаад бол би Бээжинд явах vlog хийсэн л дээ, тэр нь гэхдээ зөндөө олон хэсгүүд ороогүй байсан. Дараа Филиппин явсан. Филиппинд яг нэг өдрийнхөө vlog би хийж чадаагүй. Тэгээ сая Турк явлаа. Туркийнхаа vlog хийж гэсэн ингээ хальт хийсэн. Тэгээ та нар намайг загнаж болно манайхан. Би бас өөрийгөө загнамаар л байгаа. Дараа нь яг ингээд хүн ирснийхаа дараа ухаардаг юм билээ. Хийж идэг байж тэ гэд. Тэгээ манайхан ямар ч тач миний өнөөдрийн бичлэг үзсэн та бүхэндээ үнэхээр их баярлалаа. Дараа нь илүү сонирхолтой бичлэгээр дахиж ирэх болохоор дараагийн бичлэг хүртэл баяртай. Тэгээ манайхаа надад ингээд бичлэгийн ойрд хийх санаа байхгүй байгаа байхгүй юу. Тийм болохоор доор коммент хэсэгт та бүхэн маань ямар бичлэг үзмээр байгаагаа, ямар бичлэг хийлгэмээр байгаагаа бичээд өгөөрэй.